Пайлан буй хамгаас хайртай дүүдээ гэсэн хүндэтгэл Томогт Сарантуяагаас нь хайртай дүү Мөнхцулдаа ханцангар өрслөнд мэндэлсэн хамгаас ирхэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл 11 үртэй айлын отхон охин хүндэтгэл бэлэг сэтгэлийн цацал. Халиран халиран. Байна уу? Байна. Байна, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үйлчилж байна уу? Оо, сайхан үйлчилж байна уу? Сайхан Мөнхцул өмнө үү? Аа, мөн байна. За, Мөнхцулдаа өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг улам мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Оо, ямар гоё юм. За, баярлалаа. За, тантай гэнтийн бэлэг сэтгэлийн цацал удасдаа мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Танд өнөөдрийн энэ баярт өдрөд тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хэнээс, хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Эх, яг одоогоор бол яг таамаглаж байгаа зүйл алга аа. За. Намуухан дөлгөөхөн монголжингоо төрхтэй хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвээ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн нартад нандигнахгүй байхын аргагүй насны эрхэм бахархал минь 11 сайхан үрсийн амин заяа болсон отхон охин орчлон хорвоод гийгүүлэн ивээсэн наран болсон дүү минь ээ. Уудам минь хорвоог ухаанаараа сэлүүрдэж дуулаарай. Уучран ухаарах өдрүүдэн харамсалгүйгээр бахархаж өнгөрөөгөөрэй. Урт удаан амьдралыг уярч хайрлаж туулаарай. Уйлах инээх мөчүүдээ хайртай бүхэндээ л хуваалцаарай. Хүний орчлон хатууч хөөрхөн дүү минь хэзээд алдахгүй. Эрхэм сайхан амьдралын минь бахархал бол чи минь юм шүү. Дүүдээ энэ хорвоод мэндэлсэн төгс төгөлдөр дүүрэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. 10 дүүдэн хязгааргүй ихээр хайртай хөөрхөн үзэсгэлэн ухаалаг сайхан дүү минь хамгийн мундаг шүү. Дүүгээрээ эгч нь өнө мөнхөд дандаа бахархаж явдаг шүү. Үргэлж бусдад үлгэр дуурайлал болж од болж гялалзаж яваарай. Чамдаа хамгаас хайртай чамайгаа хүндэтгсэн чиний эгч Сарантуяагаас чинь гэсэн хүндэтгэл бэлгийг танд илгээсэн байна. Оо. За, тэгээд ухаалаг үзэсгэлэнтэй дүүдээ маш ихээр хайртай шүү. Чи минь миний амьдралын бахархал, амьдралыг гийгүүлэгч наран юм шүү гэсэн байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа хамгаас хайлан хайртай том эгчдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, хайртай эгчдээ маш их баярлалаа. За, ээжийн минь оронд ирж болж өдий зэрэгтэй биднийг одоо зөв хүмүүжлээр одоо зөв өсгөж одоо бид бүгдийг ийм сайхан амьдралд хүргэхэд одоо нэмэр тус болсон тандаа үнэхээр их баярлаж явдаг шүү. Та минь хэнээр ч зүйрлэшгүй нандин эрдэнэ минь юм шүү. Тандаа хязгааргүй хайртай. За, баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Энэ өдрийн мэндийг хүргэе. Гялалаа. Өндөр өндөр амжилт хүсье. За, гялалаа тандаа. Тэгээд өшөө их сэтгэлийн сайхан үг нь хайрын сайхан хүн дотроо бол багтаж ядаж байгаа байх. Түүнийг ухаалаг сайхан том эгч нь ойлгож байгаа. Тэгээд хайртай том эгчээс нь хамгаас үзэсгэлэн хайлан бүүвээ дүүдээ нэгэн сайхан дууг энэ сайхан төрсөн өдрийн баярын бэлэг болгон зориулсан байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, ёстой их баярлалаа. Эгчийгээ ийм сюрприз барина гэж үнэндээ одоо бодсонгүй. Та биднийг одоо үргэлж одоо хамт урт удаан наслаж одоо эрүүл лаз жаргалтай сайн сайхан амьдраарай л гэж хүсэн ерөөе дөө эгчтэй. За, тэгэлгүй яах вэ? Тэр сайхан ерөөлд эгч дүүрэн биелэж сайхан том эгч нь урт насалж удаан жаргаж уужим сайхан хорвоод уртын дуу шигээ дэлгэр жаргах болтугай. Танд болон таны хайлан бүүвээ хайртай хамгаас хайртай гэр бүл үр хүүхэд хайртай бүхэнд нь ханзан гөрөшлөнгийн хамгийн тансаг сайхан бүхнийг ерөөн хүсье. Тэгээд энэ сайхан дууг танд минь зориулсан байна. За, баярлалаа. За. Алаг хорвоод би азтай нэгэн амьдралд гуниглахад арга дуулах дүүтэй нэгэн аз жаргал минь болсон чамдаа амьдралд нь сайхан бүхнийг хүсье. Уужим тал цэцгэрэн гоёдог шиг ухаантай дүүгэрэн эгч нь үргэлж бахархдаг шүү. Бахархал минь дүү минь баяр баясгалан минь.. Холын шувууд эрэг цагаар хөлсийн алсад цэцгэс дэлгэрнэ. Хүмүүний зяанд өргөн хөргөж хонгорхон түмэн чийрсэн. Гэгэн жаргалтай он жилүүдийн гэгэвчээр дуссан наран билээ. Гараас чинь хөдлөөд орчлон таниулмаар ганцхан насны минь замыг тоссон гэрэлт дүүмэн билээ. Аргадаж хайрладаг зангаан эх чинь битүүхэн нуудаг юм шүү. Амьдрал гэдэг хатуу тэвчээний аяыг нь олуулах л гэсэн юм шүү. Чамайг тэврэх наран чиний мөн чинь сэтгэл юм шүү. Хорвоод хосгүй дүү минь хөөрхөн чамдаа хорвоод хосгүй баярт өдрийн мэндийг хүргэе. Миний сайхан дүү дандаа инээж, дандаа баясаж жаргаж яваарай, хайртай шүү. Зян ертөнц арвагийн ээгэлгүй дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүлийн уюудан хайртай бүхэн хүндэтгэн ерөөн хүсье. Өнөөдрийн энэ онцгой өдөр дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. За баяртай, баярлалаа. За. Сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн барьсан хамгаа сайртай том эгч хайртай бай. Эрхэм сайхан амьдралын бахархал нь болсон бүх сайхан дүү нарт нь үе удам гэр бүл хайртай бүхэнд нь хандсан гэр хамгийн сайхан бүхнийг хамгаа сайртай том эгчт нь улан хайртай бүхэнд нь хүндэтгэн ерөөж уртнаас удаан жаргалыг өрөөн хүсье.